Сайн байна уу? Багаасаа пэйжийн холболттой устгах заавартай танилцацгаая. Та comment ба цэгийн меню рүү нэвтэрч ороод пэйжийн менежмент хуудас руу шилжиж орсон бол таны пэйжийн жагсаалтууд харагдах болно. За, би энэ өөрийн comment bot гэсэн пэйжээ багаасаа устгая. За, хамгийн ард байрлах үйлдэл хэсгийн гурван цэгтэй товчлуур дээр даръя. Эхлээд холболт салгах гэсэн товчлуур гарч ирнэ. За, холболт салгах дээр даръя. Баталгаажуулах хэсгийн холболт салгах дээр даръя. За, төлөв нь холболт салсан болж өөрчлөгдлөө. За, дахиад үйлдлийнхээ гурван цэг дээр даръя. Устгах гэсэн хэсэг нэмэгдэж гарч ирсэн байна. За, устгах дээр даръя. За, энэ пэйжийн маань бүх мэдээлэл устгах учир та баталгаажуулахын устгах товчлуур дээр дарна уу? За, пэйж маань амжилттай устгагдаад мэдээлэл маань арилсан байна. Баярлалаа.